Эрүүл мэндэд хор нөлөөгүй баталгаатай чанартай эрчим хүчний хэмнэлттэй Канадын технологийн барилгын онцлог давуу тал чанарыг харуулах зорилгоор бид Канада шин нэвтрүүлгээ үзэгч та бүхэндээ хүргэдэг. Тэгвэл өнөөдрийн дугаараар Канада технологиор баригдаж байгаа амны орон сууцны мэдээллийг хүргэхээр бэлтгэлээ. Бидний хамгийн ихний танилцуулах амны орон сууц бол Монголдо хийц чанараараа туршлагаараа төвлөрүүлэгч Ататрейд компани барьж гүйцэтгэж байгаа Эко буян тухай утга юм. Ататрейд компанийн хувьд 1998 онд барилгын модон эдлийн үйлдвэрлэгч хэвлэлээр байгуулагдсан үндэсний хөрөнгө оруулалттай компани төдийгүй 2000 оноос эхлэн Монголд анх удаа Германы технологиор хаалга вакуум цонх 2006 оноос эхлэн Канадын технологиор модон арга бүтээстэй барилгыг өсөрч байгаа туршлагатай компани юм. Тэр дундаа модон каркасан барилгын чиглэлээр 8 жилийн туршлагатай энэ хугацаанд Брокголд компани уурхайн ажилчдын байр, хоолны газар, амралтын байр, харгуулын байр, ариун цэврийн байр нийт 1300 м2 талбай бүхий байрыг Батлан хамгаалах яамны зөвсөх түвшний зөөврийн 35 байр, Японы JICA үгийн нуур хамгаалах төслийн 5 байшин, боловсрол шинжлэх ухааны яамны захиалгаар 100 хүүхдийн багтаамжтай цэцэрлэгөө, цанганы арган дүүргийн 10 дугаар хоронд эрчим хүчний эмнэлэгтэй орон сууцны 100 айлын барилга зэрэг олон барилга байгууламжуудыг гүйцэтгэсэн байна. Ататрейд компани эрчим хүчний хэмнэлттэй байшин барихад шаардлагатай үндсэн материалуудыг гадаадын тухайн чиглэлээр тэргүүлдэг компаниудаас гэрээний дагуу шууд худалдаж авдаг байна. Үүнд Америк нэгдсэн улсын Guardian компани дулаалгын материал, Канадын Intrix компани зоргосон хавтан банц, Австралийн James Hardie компани гадна өнгөлгөөний материалууд, Америк нэгдсэн улсын Simpson Strong Tie компани модон барилгын бэхлэгээ, Америк нэгдсэн улсын Holmes компани гаражийн хаалга зэргийг оруулж ирэн барилгатаа голлон ашигладаг. Тус компанийн хувьд одоогоор Эко буян тухай утганы амны орон сууцыг барьж байгаа. Тус утга нь Хаавал дүүргийн 10 дугаар хоронд байрлах нийт 20 айлын 10 байшин бүхий утган. Метр квадратын сонголтын хувьд A буюу 180 м2 нь 225 сая төгрөг, B буюу 198 м2 нь 247 сая төгрөг гэсэн хоёр төрлийн сонголттой. 1 м2 дүн 1 сая 250 мянган төгрөг бүхий энэхүү үнийн дүн гадна дэд бүтэц, гадна товчрол 400 м2 газар барилгын гадна дотор засал бүрэн дуусан байдлаар хийгддэг байна. Өрөөний зохион байгуулалтын хувьд 2 автомашины гараж, цонх, галтгоо, төмөрөө, давхар бүрт 0 евро, 3 унтах евро задгай таттай байна. Хотхны хувьд байршлын хувьд утаагүй эрүүл цэвэр агаард эрүүл хөрстэй хотын ерөнхий төлөвлөгөөний гаргасан хаус хураалгын бүст барилдаг. Хотын төвөөс 10 км-ийн зайтай харагдах орчин сайн бүхий барилгын үндсэн хийцүүдийг Канада, Америкаас импортлсон модон материал дулаалга ашиглан угсарсан. Дотор заслыг өөрийн хүснээр сонгоё их боломжтой 2014 оны 4-р улиралд бүрэн ашиглалтанд орно. Хотгондоо нэгдсэн хашаа автомашины зам нэгдсэн гэрэлтүүлэгтэй эрчим хүчний хэмнэлттэй Канада технологиор баригдсанараа бусад барилгаас онцлог давуу чанарууд ихтэй учраас иргэдийн болоо захиалагчийн сэтгэлд ихээхэн нийцэж эрэлт хэрэгцээтэй байгаа юм. Харин тус компани дараагийн барьж байгаа хотхон бол Тахил хотхон юм а. Сонгон арган дүүргийн 22 дугаар хоронд барилах нийт 154 айлын 150 байшин бүхий хотхон 2013 оны 4-р сараас барилгын ажил эхэлсэн бөгөөд одоогийн байдлаар 115 барилгын каркас дэд бүтц хийгдсэн. 2014 онд эхний ээлжийн 40 байрыг ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. Метр квадратын сонголтын хувьд A буюу 86 м2 нь 82 сая төгрөг, B буюу 144 м2 нь 136 сая төгрөг гэсэн хоёр төрлийн сонголттой. 1 м2-ийн үнэ нь 950 мянган төгрөг, үнийн дүнд гадна дэд бүтэц, гадна товчрол 300-аас 350 м2 газар барилгын гадна дотор засал бүрэн дуусан байдлаар хийгддэг байна. Өрөөний зохион байгуулалтын хувьд 86 м2 байр нь нэг автомашины гараж, цонх, галтгоо, төмөрөө 0 евро, 2 унтлах евротой бол өрөөний зохион байгуулалтын хувьд 144 м2 байр нь нэг автомашины гараж, цонх, галтгоо, төмөрөө давхар бүрт 0 евро, 3 унтлах евротой байдаг байна. Манайх энэхүү хотхныг 2013 оны 4 сараас барьж эхэлсэн. Нийт 154 айлын хотхон байгаа. Ерөнхийдөө загварын сонголт гэх юм бол хоёр төрлийн сонголттой 86 м2, 144 м2 гэсэн. Энэхүү хотхон ерөнхийдөө бид нар залуу гэр бүлүүдтэй хамбалцсан айл хүнтэй айлуудаа зориулж барьж байгаа.
Энэхүү хотхны давуу тал нь байршлын хувьд утаагүй цэвэр агаартай, эрүүл хөрстэй, хотын төвөөс 20 км-ийн зайтай, харагдах орчин сайтай төдийгүй эрчим хүчний хэмнэлтэй Канада технологиор баригдсан, барилгын үндсэн хийцүүдийг Канада Америкаас импортлсон модон материал дуулаалга ашиглан угсарсан. Дотор заслыг өөрийн хүснээр сонгох боломжтой, мөн засалгүйгээр ч авах боломжтой байна. 2015 оны 4-р улирал бүрэн ашиглалтанд орно. Хотгондоо нэгдсэн хашаа, автомашины зам нэгдсэн гэрэлтүүлэлтэй юм аа. Яг энэхүү байрны гэх юм бол нийт 86 м2 үндсэн байр нь болохоор 64 м2, гараж нь ороод 86 м2 ийм байшин байгаа. Гараж нь нийтээ 22 м2-тай. Яг одоо захиалга өгсөн тохиолдолд үнийн хувьд харьцангуй хямдралтай байгаа 10-аас 15%. Тэгээд энэхүү үнд маань гадна тогтчлолт нь орцсон, гадна дэд бүтцэн орцсон зам иргэн тойрны ойролцоогоор 300 м2 газар эзэмших гэрчлэгээнээс орж байгаа. Амны орон сууцны цогц шийдлийг хөгжилтэй орны жишгээр чанарын өндөр түвшинд хурдан шуурхай хийж гүйцэтгэн үйлчлэгээний чанарыг дээдлэн хэрэглэгчтэй сэтгэл ханамжийг мэдүүлэх зорилготой Цообо хязгаарлалтын хувьцаат компани 2011 онд амны орон сууц угсралтын чиглэлээр байгуулагдсан цагаас хойш Канада технологийн модон машин угсралтын чиглэлээр дагнан үйл ажиллагаа явуулсан ба үйлчлэгээ офис амны орон сууцны зорилготой нийт 33 ширхэг барилгын ажлыг чанартай сайн хийж гүйцэтгэж хэрэглэгчдээс өндөр үнэлгээ аваад байна. Канада технологийн чиглэлээр төгссөн туршлагатай инженерийн 3 баг, салбартаа олон жил ажилласан туршлагатай мужааны 4 багтай. Тэгвэл тус компани нөхдийн аманд байралтай Канада технологиор хадад виложийн хотхоныг барьж гүйцэтгэж байгаа юм. Орон зай хамгийн сайн төлөвлөлттэй, дизайныг автогдошгүй хэм маяг, байгалийн нөхцөлтэй хослуулан барьсан үнэт чанараа хязгаарч чадахгүй архитектурын төлөвлөлттэй энэхүү хотхон нь 56 айл бөгөөд 20 айлын сингл хаус, 36 айлын таун хаусаас бүрддэг. Зураг төслийн хувьд өнгөзөм цайтай сингл хаус нь 125 м2 бөгөөд 3 ширхэг унтлагын өрөө, 3 ариун цэврийн өрөө, нэг галтгоо, нэг зочны өрөөнөөс бүрднэ. Зүгээр нэг хоног төрүүлэх зорилттой тийм зорилттой биш юм аа. Энэ нөр амны орон сууцнд хүн тухайн орчноосоо гадаад болоод дотоод орчноосоо маш их таашаал авч тэгж аз жаргалтай амьдрах тийм одоо орчин бүрдүүлсэн байх хэрэгтэй маа. Хамаатан садан найз нөхөд ажлын хамт олон гэж холуула бөөнөрөө тийм айгүй тийм хөгжилтэй амьдрах тийм сонирхолтой болсон байлээ. Канада технологийн давуу чанар хийцлийг харуулсан тус хотхны таун хаус нь 125 м2-д 3 ширхэг унтлагын өрөө, 2 ариун цэврийн өрөө, нэг галтгой, нэг зочны өрөөнөөс бүрдэх юм байна. Байгаль орчин дээлтэй төс барилгыг байгальтай эдийн орхон барьж, эрүүл агаар тохилог орчин бий болгохоор бусад барилгаас давуу талтай гэж үздэг. Мөн хамгийн гол давуу тал нь дулаанаас сайн барьдаг байгаль орчинд тор нөлөөгүй гэдгээр сүүлийн үед ийм Канада технологийн орон сууц нь хүмүүсийн сонирхлыг ихээхэн татах болсон. Тиймдээ ч айл өрөх бүр хямд тос өрөөнөр амны орон сууцнд амьдрах нь илүү болжээ. Зах зээлийн үнээс хамгийн хямдар төлбөрийн уян хатан нөхцөлийг хадад вилагаас танд санал болгож байгаа юм. Хотын төвөөс үзэсгэлэн байгаль зохицсон газар руу 30 минут явж очдог нөхдийн амд энэхүү хотхон барьлаж байгаа нь ирээдүйд хурдны зам төлөвлөгдсөн бас нэг давуу тал болж байгаа юм. Одоо хаана хүн амьдрах юм бол одоо яг өнөөдөр 2014 онд одоо ингээд хаустай очиод нүүгээд амьдрахад хамгийн тохиромжтой юм бэ. Мэдээж өнөөдөр биш те. Ирээдүйд хот төлөвлөлттэй нэргэж авч үзээд хаана хүмүүс одоо амьдрах юм бол илүү амар амгалан, амар тайван одоо яг л тэр нэг зориултынх нь хаус хотхон гэж тустай байсан тэр нэг байршилт нь амьдрахад хамгийн тохиромжтой мэй гэж үзэхээр ер нь бол бидний бэлхий хаттын амыг сонгосон. Яагаад энэ хаттын амыг сонгосон бэ гэхээр ер нь бол хотын төвөөс хамгийн ойрхон тэгээ онгон байгалаараа үлдсэн хамгийн ойрхон ийм газар байгаа. Үзэгч та бүхэндээ Канада шин нэвтрүүлгээрээ Канадын технологиор баригдсан амны орон сууцны буян тухай IK хотхон, тахил хотхон, хадад вилаж хотхоны мэдээллийг хүргэлээ. Дараагийн дугаараар иргэн уулзъя баяртай үзэгчтэй.